За, тэгэхээр өнөөдрийн бичлэгээрээ бид хоёр Ажилсаг эмээ өвөөгийнхөө ургацын талбай дээр ирсэн байна. Энд одоогоор нэг 30 хэдэн төрлийн ургамал болон жимс ногоонууд байгаа. Тэгээд хэдүүлээ гоё ургамал дотор тойрцгооё. Тэгэхээр ийм гоё газар ирсэн байна. За, тэгээ одоо хэдүүлээ ямар ямар жимс байна харцгаая. Энэ бүр лили цэцэг хүртэл байгаа гэнэ. За, тэгэхээр түүцгээе. Гоё юм бэ. Арай л гоё. За, ингээд цэцэгчин Мишель охины түүсэн жимс. За, энэ бол тошлоо байна. Улаалцсан байна. Улаалцсан байна. Тош охинод ийм их хартай бүр тэгснээ ийм том. Тэ. Тэг арай л хөдөлмөрч юм а тэ арай. Өвөө эмээ яаж ийм гоё мундаг байд юм бэ? Зүгээр ингээд л нэг газрыг бол ёстой тэр чигээр нь үлгэр дээр гардаг. Аа. За, энд ингээд миний мойл түүж байна. Мойл ч охин. Аа, энэ нөгөө нэг аманд зуураад байдаг. Тийм, наа чи мойл. За, тэгэхээр та хэд нэг 30 хэдэн төрлийн одоо ургамал ямархуу харагддаг талаар харуулъя. Ерөнхийдөө нэг иймэрхүү том тэр чигтээ. Одоо энэ модны цаана хүртэл байгаа. Тэнгэр гангаа нэг иймэрхүү байна. Улаалцсан л. Талаа талаа. Popular. За, энэ бол үхрийнүүд байна залуусаа. ийш ингээ битүү үхрийнүүд байгаа. Энэ бай. Оо, за, уучлаарай. За, тэгээ нэг иймэрхүү байна. Тэгээд ийшээ ингээд шууд явуулах юм бол мойл байна. Одоогоор. За, тэгээд түүцгээе. Юу л юм бэ? Одоогоор иймэрхүү болсон байна. За, энэ бол мойлных байна залуусаа. Овоо. За. Энэ хавтаа мойлын хавтаа бүр аймар их. Аа. Аа. Мойл нь ямар гоё амттай юм бэ? Үгүй ээ, мойл. Фүү. Мойл нь ч аймар гоё амттай юм байна. Харин жоохон байхдаа мойл иддэг байсан. Том 7500 өргөөд Гар минийхээ дээш өргөгдөхгүй надад. Мойл идэхээр нэг юм гэхдээ ам жоохон заваа байдаг. Гэхдээ мойлыг их их идэх тусам гоё. Тэр ерөнхийдөө ингээ хөдөө гаръя гэж бодож байгаа. Явандаа хөдөө амьдаръя гэж бодож байна. Ийм гоё газар. Жимсээр дүүрэн газар. Явж байна залуусаа тэгээд та бүхэн минь гоё байна. Та бүхнийг тэ хөдөө гараарай гэж зөвлөё. Энэ арда. За, одоо энд бол юу байна вэ гэхээр би та танилцуулъя за юу. Энд бол алим байна за юу. Алим. За, энийг арда ингээ алим дүүрэн алим гэж бодолтой залуусаа. Энэ тэгээд энэ бут нь буюу мод нь том болж ийж энэ ургаж байгаа алим том болно гэнэ. Тэнд миний одоо юу хийгээд байгаа юм бол доо. Нэг юм түүх шиг байна да. Юу түүж байгаа юм бэ? Тэгээ яаж чад өргөстэй юм биш тарай. Тошлоо айгүй өргөстэй шүү дээ. Энэ шүү дээ. За, та бүхэндээ тошлоо харуулъя. Арай болоогүй. Арай болоогүй байна. Энэ хайртай ийм. Тийм. Одоо ийм жууд юм байна дөө. Өргөстэй шүү юм. Тошлоо юм түүхэд жоохон хэцүү л дээ. Одоо энэ бол их гоё байна да. За, энэ байна. Залуусаа. А ягаан чинь Юм болсон юм уу болоо. Болохгүй л шиг байна. За, миний цаашаа яваарай. Энэ алимны мод гэхдээ арай л их алимтай юм байна. Одоо нэг 5 10 жилийн дараа, 3 жилийн дараа ч юм уу ингээд Хөөрхөн жижигхэн жижигхэн алим. Тэгээ бут нь том болчих юм бол их гоё болох юм байна. Энд ч одоо дүүрэн алим. За, одоо ингээд улаалцганы ертөнцөд хэдүүлээ нэвтрлээ залуусаа. За, тэгэхээр би та бүхэндээ улаалцган сайн харуулъя. Гэхдээ жижигхэн бас тийм. Тийм. За, нэг ийм гоё газар байна. Энэ. Хөөрхөн. Хөөрхөн жижиг. Шигтгэн шиг л юм. Тийм байна. Та бүхэндээ туршлаа идэж үзүүлье. Мм. Тийм ногоондоо болоогүй юм байх гэсэн чинь яг идсэн чинь аймар гоё юм. За, энэ бол улаалцсан. Мм. Гашуун байна арай. Энэ улаалцганыг хар даа. Вау, ямар гоё юм бэ? Oh my god. Өө, яаж байгаа юм чи, буцаагаад аваад. За, энэ бол жинхэнэ огурцынх болов уу гэж бодож байна. Гэхдээ огурцынх ч нэлээд урт. Огурцын биш юм шиг байна. Ямар ч байсан бас нэг юмных л юм шиг байна. За, мэдэхгүй байна. Тэгээ тийшээ харах юм бол бас чацарганы моднууд харж байна уу. За, тэгээ ийшээ явах юм бол юу байгааг харцгаая. Мэдэхгүй байна. Бас зөндөө юм байна. Ийм том шумуул намайг хазаж байна, залуусаа. Тэр чинь харуулаад байгаа юм ямар аймар. Ээл тэ. Намайг шумуул хазсан. Аймар гоё. Вау, энэ аймар гоё ягаан цэцэгнүүд байна. Тэр нүдээр харагдаж байгаа шиг гоё. Вау. Бүдэг бүдэг бүдэг. Бүдэг бүдэг бүдэг. Йо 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 йо. Мач. Мач. Бүдэг бүдэг бүдэг. За, ийм их хөөрөлцөг хар даа. Йоо. Жимсэн дунд зүгээр Бялхаж байгаа өөртөө тэр гоё байгаа. Минэ битэрэ. Ням ням ням.